За монголчуудын хувьд бол байгаль сайхантай ажиллах хүчин сайтай уламжлалтай арга барил олдсон ийм л ажил л да. За 1997 онд Дэлхийн худалдааны байгууллагад Монгол улс элсэж орсон байдгийг. А тэгтээ би энэ элсэж орсныг бол зөв буруу гэж хэлэхгүй хэлхийг хүсэхгүй байна л да. А тэгтээ бодохгүй орсон. Тэгээс 20% одоо татварыг ногдуулахар ингэж одоо заасан байдаг. Гэтэл Орсын холбооны улс энэ байгууллагад элсэж ороогүй байдаг. За Хятад улс гэтэл тэгээс 60% одоо татварыг тавьсан байдаг. Тэгэхээр ийм интервал байхгүй зөвхөн 20% гэдэг ингээд тавьцгаар чинь Хятад төмөс Хятад ногоо бол тэгэл ямар нэгэн байдлаар Монгол одоо ногоочдын ногоочдыг ажилгүй болгох бидний одоо хийсэн хөдөлмөрийг өргөдүүлэх ийм одоо занал хийл бий болсон. За нэг жишээ аваад хэлэхэд Сэлэнг аймаг гэхэд 60,000 ногоочтой байсан бол өнөөдөр 30,000 баг чит. За үндэсний үйлдвэрлэгч том компаниуд өнөөдөр энэ ногоо үйлдвэрлэгч үйлдвэрлэхээс одоо татгалцсан иймэрхүү одоо мэдээллийг өгж байгаа шүү. Тэгэхээр энэ одоо урмын хагуулсан энэ одоо ажиллагааг бидлэн тасан зогсоох хэрэгтэй. Өнөөдөр ямар мах идэж байна, ямар одоо хүнсний ногоо идэж байна гэдэг бол баг хяналтгүй шахан болцсон байдаг. Цаашдаа одоо Монгол улс одоо бусад улсуудаас одоо хамгийн үнэтэй улс болчих вий те. Монголдо одоо бараанууд нь үнэтэй, хил даваад хямдхан. Энэ бол одоо дэлхийн хамгийн баян улсууд л одоо Швейцар мэт ийм улсууд ийм байдаг л шүү дээ. Түүнээс биш Монгол шиг одоо хөгжиж байгаа улс бол хамгийн үнэтэй улс байж болохгүй. Тэгвэл бид одоо ард иргэдэд хамгийн үнэтэй хамгийн одоо дэлхийн хамгийн үнэтэй цалинг л өгсөд. Тэгэхгүй бол одоо бид одоо Монголтой л их мундаг. Тэгэл одоо хэл гараал хамгийн амтхан бол одоо бид одоо дэлхийн ийм одоо өрсөлдөөнтэй юм байгаа үед бол ийм байж болохгүй гэдгийг хэлий. Тэгэхээр бодорч хөлөн гүшүүмаас түрүү хэлж илээ. Энэ бол 1-2 жилийн дотор бол бид бол өрсөлдөх чадвартай болчихноо гэж. Тэр бол цаашаалтай байна. Яг энүүгээрээ яваад бид бол 1-2 жилийн дараа бол дэлхийн хэмжээнд өрсөлдөх чадвартай тэр суурийг бий болгохын тулд энэ хууль гарч байгаа гэдэг дээр бол санал нэгтэй байгаагаас хэлье.